Hi guys. Өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ. Би хүү долоон хутаг руу явсан байгаа. Тэгээд замд явж байсан чинь маш их машин тэр хараа бүр тэнд битүү бараг машинууд байсан. Тэгээд ингээ шороон замаар явсаар байгаа. Нэг ашгүй нэг газар ирсэн. Тэгээд ингээ эргэн тойрон аймар гоё даанч хүмүүс ихтэй. Тэгээд би тэгээд ингээ явж байсан чинь машина хаана тавихаа мэдэхгүй аймар олон машин тавьсан байсан. Тэгээ арай гэж машина тавих газраа олоод тэгээ машина тавьчаа ингээ буугаад явж байна. Тэгээд манай хоёр дүү бараг түрүүлж яваад аав маань ардаас дагаад би ингээ баярлаж жоохон догдлоод тэгээ энэ дүүрэн хүмүүс дээл өмсөөд бараг морь хүн морь унтсан аймар олон хүнтэй байсан. Тэгээд ингээ машинууд аймар их хүнтэй. Тэгээд би ингээ явсаар байгаад аймар олон газарт ирсэн байгаа. Тэгээ би гэр бүлтэйгээ ингээд гоё хуушуур идэх гэж бас ирсэн байгаа. Энэ хараа ийм аймар олон энэ хараа мориуд аймар хөөрхөн байсан арга би арга ингэж бодсон байхгүй. Дээлээ өмсөө хүрээд ирдэг вэ гэж бодоод тэгээд ингээ гоё явж ирсэн. Тэгсэн чинь манай дүү шар болоод тэр нь надад өгсөн яг хөөрхөн. Тэгээд бид нар ингээ гоё явж байгаа гоё ийм гоё олон морьтой бас аймар гоё олон морь гоё харагдаад тэгээд аймар хөөрхөн байсан. Тэгээ би ингээ явж байсан чинь ийм аймар хөөрхөн аймар гоё мориуд тэгээд явж байсан чинь ийм аймар том царцаа байсан. Манай арга дүү маань бараг анх удаа царцаа харж байгаа болохоор дүү маань аймар ойртож хараад байсан жоохон. Тэгээд манай дүү юу аймар ойртож хараад байсан. Тэгээд сүүлдээ жоохон айгаал байсан. Эхлээ харахдаа эхлээ жоохон айгаад тэгээд сүүлдээ бүр ойртож хараад байсан. Ийм том царцаа хар даа guys, ийм аймар том байгаа. Дүү маань бараг сүүлдээ тэврээд байсан. Би бас харсан чинь ёстой аймар байсан. Хөлөө долоогоод байгаа ч. Тэгээ ингээ өнөөдрийн бичлэг дууслаа. Баяртай найзуудтай үзсэнд баярлалаа.